За энэ нөгөө Монгол руу гаргаж байгаа машин юм байна тий. Харин тийм байна. Энд ч одоо юу метрийн өндөртөө юм шүү дугуун. Тэгээ нөгөө Монголын уул уурхад маш их ашиглагддаг. Дээрээс нь одоо манай одоо юу гэдгийг эдийн засагт оруулж байгаа хувь нэмэр нь хамгийн өндөр машин чинь юм биш үү гэж ойлголоо. Нөгөө 200 тонноос их хэмжээгээр бас энэ хүчин чадалтай гэдээсэн. Үнэхээр аргагүй мэн. Ягаад ч одоо харлаа би энэ одоо надтай ч зөө. Дээрээс нь одоо кабин дом гарахын тулд гараад үз. За тэгээ гараад үзье. Миний бодлоор бол одоо юу гэдгийг ачаа тээвэр, зам тээвэр уулуурхаад явж байгаа нөгөө хүмүүсийн чинь хоёр дахь гэр нь бол яах аргагүй одоо энэ машин нь байдаг шүү дээ тий. Тэгээ энэ машин одоо яг үнэхээр би анх удаага сууж үзэж байна. Тэгээ маш тухтай юм байна. Ахаа дээрээс нь энэ хой талдаа бүр ингээ хүн сууж амарч болох ортой юм байна. Маш том зайтай. Ялангуяа нэг уулуурхай ажилчид чинь бараг л одоо замдаа одоо 7 хонлоо, 10 хонлоо гэж машиндаа хоолоо хийж идэл, машиндаа бараг л амьдраад идэг штэ тий. Тэгэхээр энэ нөхцөл боломжийн нэрээс бүрдүүлээд өгсөн юм байна. Энэ бол тий тав тухтай. Ахаа дээрээс нь энэ нөгөө одоо энэ голынхын энэ зай байна штэ. Энэ дээр бол нөгөө хоол, унд бүх юмаа хийх боломжтойгоор бүх юмнуудыг зохицуулаад өгсөн юм байна. Тийм болохоор ер нь бол эндээ нөгөө хөргөн хоол моол өөрснийхээ хэрэгцээний юмнуудаа хийгээд иж болох юм байна. Харах үнцэг гэдэг чинь айгүй чухал байдаг шүү дээ. Энэ том машинд тийм ээ. Нөгөө сохор үнцэг ихтэй байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр гэрлөө одоо жишээлбэл тэр толиуд нь хүртэл яг нөгөө сохор үнцэг буюу одоо хүмүүс яг харахгүй байх үнцгүүд эднэрийг нь бас айгүй сайн тооцоолж өгөөд айгүй олон тойл тавьсан юм байна. Анх удаа үзэж байгаа болохоор бас айгүй гой санагдчихэв. Тав тухтай ч юм байна. За нэг ус төрөгчөөр одоо ажилдаг машиных нь хажууд ирчих гэдэг тийм ээ. Энэ бас их сонирхолтой санагдаж байна. Харин энэ одоо энэ компани бас нэг онцлог брэнд бүтээгдэхүүн гэж хэлж болох юм байна. Тэр энэ ус төрөгч гэдэг маань бол ер нь бол дэлхийн энергийн хамгийн их энерги үүсгдэг хий гэж сүүлийн жилүүдэд одоо ингээд тооцоолоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ ус төрөгч гэдэг маань одоо яад ажиллаад байгаа юм бэ? Яаж ус төрөгчөөр ажиллаад байгаа юм бэ гэдээ бас сая сэтгүүлчид маань гайхаад байгаа. Тэгэхээр энэ хүү олон боллоонуудыг ингээд цэнгэлдэг юм байна ус төрөгчөөр. Тэгээ цэнгэлснийхэн дараагаар энэ цахилгааны их үүсвэр болсон энэ цахилгааны их үүсвэр ийшээ ингээд шахаад энэ боллоонууд нь ийшээ шахагдана гэсэн. Ус төрөгчөөр цахилгаан гаргаад тэгэхээр цахилгаанаар явдаг юм байна тийм ээ ерөөхдөө. Ус төрөгчөөр цахилгаан гаргана гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ ус төрөгчөөр гаргаж байгаа цахилгаанаараа энэ машин маань өөрөө ажиллаад явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ ямар учиртай юм бэ гэхээр ерөөсөө л ус төрөгчийн хийгээр ажилдаг дэлхийн одоо жишгт нийцсэн байгальд ээлтэй эко бүтээгдэхүүн л гэж ойлгогдож болох юм байна. Тэгээ бас нэг онцлог би бүр гайхаад байлаа л да. Тэгээд одоо ус төрөгчөөр ажиллаа, тэгээд цахилгаанаар ажиллаа. Тэгээд бас энэ цахилгаан зүйлүүдийг ер нь бол бид нар бодохдоо бол нөгөө юу гэдгийг хүнд машин механизм дээр ч юм ажиллахад нөгөө айгүй одоо хүч чадал багтаа байх гэж бодоодсон байхгүй юу. Тэгсэн чинь энэ машин чинь болохоор онцлог нь 49 тонныг одоо ачих тийм хүчин чадалтай юм байна. Тий. Бас нэг сонирхолтой нь одоо энэ ингээд одоо 8 байна тийм ээ 8 энийг нэг дүүрэхэд 2000 юан одоо зарцуулдаг юм байна тийм ээ. Тийм байна. Тэр ч сая төгрөг гэсэн үг. Тийм. Тэгээд одоо 300 км аялдаг гэсэн үү тийм ээ. Километр аялдаг гэсэн. Одоо том машинд авчвал энэ бас өндөө үнэтэд орохгүй юм байна. Зүгээр бид нар ингэж бодоход бас үнэтэй санагдаж байгаа юм шиг тийм ээ. Одоо ч нөгөө нэг дэлхийн нийт чи угаасаа л эко байх, байгаль одоо байгаль ээлтэй байх гэдэг одоо ямар нэг юм зүйлүүдийг дандаа сонгоод байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэнд болохоор нийцж байгаа зүйл чинь болохоор энэ компани бас үйлдвэрлэж байгаа энэ эцсийн бүтээгдэхүүн болоод гарсан улс төрөгчийн хийгээр ажилладаг машин юм а гэдгийг бас энэ удаагийнхаа дугаараар бас онцлон та бүхэндээ хүргэж